манай Milkman компани маань болохоор 2021 оны 6 сараас эхлээд үйлчлэг явуучих гэсэн байгаа. За яагаад одоо сүү цагаан эдний үйлдвэрлэлийг явуулахар болсон юм бэ те? А өнөөдөр зах зээл дээр маш олон одоо эхлүүлэх стартап хийх зөндөө олон бизнес санаанууд байгаа. А тэрнүүдээс яагаад заавал одоо сүү цагаан эдэвэ гэхэлэр монголчууд мань өөрсдөө уламжлалт харгаар сүү цагаан эдэг эртээр үс болсуулан гаргаж ирсэн юм артам. А тэгвэл нүүдлийн соёл хэрэгжилтэй байжгаад суурин соёл хэрэгжил рүү шилжээд энэ хугацаанд бид нар одоо яг өөрсдийнхөө нөгөө брэнд те бүтээгдэхүүн болох сүү цагаан эдэний хэрэглээ мань жилээс жилд одоо багассаар яг одоо хөдөө бид нар зуны удирдлаа одоо хөдөөний айлаас те нойт өрөм сүү таарак аарул идэх боломжтой байдаг бол манай компани энэ бүтээгдэхүүнээ гаргаснараа жилийн дөрөв удирдал хэрэглэгчдийн гар дээр ямар ч одоо нэмэлт бодис агуулаагүй органик уламжлалаа гаргаж авсан бүтээгдэхүүн хэрэглэгчийн гар дээр хөргөж байгаараа ийм давуу талтай байгаа. Яг л нэг уламжлалт гар аргаараа Монгол аргаар сүүгээ хөрүүлээл, үрмэн аваал, тэгэл тарган бүрээл, одоо аарцан боловсруулаад буцалгаал, ааруулаа хийгээл, бяцлан шахаал, эдмэ хөдүүлээд манайх одоо тэр ч байтугай шар сүүгээ ч гэсэн одоо хэрэглэгчтэй одоо бас ингэж нийлүүлдэг байгаа. Ер нь бол эрүүл мэндийн тал руугаа бол цагаан эдэг их төлхөө хэрэглэлдэг болсон байгаа. Одоо жишээ нь одоо хүүхдүүдтэй одоо эдэм, тарга одоо сүүгээс ахуулаад ингээл ерөөсөө өдөр тутам ингэж хэрэгэлдэг болохоор манай цагаан эдэ бүтээгдэхүүн маш их эрэлт хэрэгцээтэй.